Ausrang дараасаа яг энэ асуултыг асууж байгаа юм шүү. Ягаад гэвэл элчин сайдын яам нээн гэдэг бол өөрөө ач холбогдол, стратеги, эдийн засгийн гэдэг утгаар бол маш чухал. Өнөөдөр за Кыргызст элчин сайдын яам нээгээд энэ консулын статусыг өөрчилж байгаа гэдэг чинь тэгвэл энэ консул нь 4-5 жил болж байгаа. Өнөөдөр манай Европ руу нисэж байгаа иргэд Бишкект буугаад 2 цаг яаж тамлагддгийг бид нар мэдэн шít. Гарч орж чадахгүй вип зал өрөөнд нь ч орж иж хоол идэх боломжгүй. Ягаад гэхээр Мятар нисэж байгаа Монголын иргэдийг ийшээ битээ оруулаад гэж хилдсэн гэж хэлээд одоо миний мэдхэл 3-4 жил яг энэ байдлаар 2 цаг хүмүүс сууж агаад өстой юу ч хийхээ очроо олохгүй ингээд явдаг. Тэгвэл тэнд энэ консул маань ийм жишээ жижиг иргэдэд хандсан асуудал дээр юу хийсэн? Одоо тэг илчин сайдын юм болохоор энэ өөрчлөгдөх юм. Нэгдүгээрт энэ хоёрдугаарт Туваз руу чиглэсэн бодлогыг бид барьж байгаа. Мэдээж энэ маш чухал. Гэхдээ манад Казахстанд илчин сайдын яам байгаа. Ирхүүд илчин консул гээд ажиллаж байна. Бурятад ажиллаж байна. Тэгээ бид нэр Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэхлээр бид энэ байгууллага гээд Казахстанд очих нь зөндөө явсан. Өнөөдөр яг энэгээр эдийн засгийн үр ашиг нь юу орж ирсэн? Бид ямар улс орны төсөв эдийн засаг дээр өөрчлөлт оруулсан, тэр стратегийн ач холбогдол талаас аваад үзэхэд юу хийсэн гэдэг энэ бол бодох асуудал шүү дээ. Яагаад заавал Бишкекийг энэ Кыргызыг нэг тавьж байгаа? Тэгтэл нэгдсэн үндэсний байгууллага дээр ажиллаж байгаа мишн өнөөдөр Европ тэр Нью-Йорк ч өөрөө дэлхийн зах зээл триллионоор доллар мөнгө хувьцаа эргэлж байгаа энэ газарт нэг хэн эдийн засгийн аташаа ажиллаж байна. Тэнд харин өнөөдөр нүүбдэр яригдж байгаа юмнууд одоо ихвчлэн дандаа эдийн засгийн харилцаанууд тэнд яригдж байгаа. Энд бид нарт хүн хүч өгөөч, энд эдийн засгийн бараг нэг том салбар нээж өгвөл их ашигтай хэрэгтэй байна гэж ярьж хат. Ягаад ийм том зах зээл, ийм том чухал стратегийн газруудаа эхлээд шийдчихэ, дараа нь харин тэр энэ бусад асуудлууд руу орж болохгүй байгаа юм болоо. Энд дээр би эхлээд хариулт авах хүсэжэл дээ. Сая бид нар бас ингээд Нью-Йоркийн мишн дээр ажиллаж байхад нүүбдэр яриж байгаа юм дандаа эдийн засгийн ач холбогдолтой юм ярьж байна. Бид өнөөдөр гадаа зах зээлээс хям төсөр ашигтай хувьцаа босгох хөрөнгө оруулалт оруулж ирэх тухай ингээ ярьж байна. Тэгэхээр бид нар эхлээд энэ том зах зээл рүү хандсан гадаад бодлогодоо энэ дээр ялангуяа орон тоогоо нэмэхгүй бол жишээлбэл нүүбийн сөрөн төлөөлөгчийн газар бол 3-4 хүн нүүбдэр болж байгаа нэг протокол хурлаа бичээл байж гэн. Гэтэл тэнд өгн эдийн засгийн чиглэлийн хүмүүс ажилуулад ингээ явал бас илүү үр дүнтэй юм байна гэсэн бодол төрөөд байгаа юм л да. Ягаад гэвэл бид нар өнөөдөр хаанаас мөнгө осгож байна? Өмнө боссон Чингис Бондын бинууд дандаа л Хонконг, Нью-Йоркийн зах зээлээс бид нар босгосон. Тэгэхээр ийм тал руугаа эхлээд анхаарах тал дээр ямар бодолтой байна? Ягаад хамгийн түрүүнд энэ Кыргызт бид нар элчин сайдын яамны консул байх нь тийм хангалтгүй байгаа юм уу? Консул болгосноор 600 мянган долларын хөрөнгө оруулалтыг хідээр нэмэгдүүлнэ, эдийн засгийн ач холбогдол, стратегийн ач холбогдол нь ийм байна гэж харж байгаа. Тэгээ энэ дээр эхлээд нэг хариулт авъя гэж бодож байна. 80 дугаар микрофон. Төрийн нэр эмч хэндрэг доосруу хариулна. За, оюунч мөн гүшүүний асуултанд хариулъя. За, энэ асуудал бол 2017 онд орсон. 2014 онд бид нар энхий консулын газар байгуулад ажилласан. За, статусын хувьд ягаад өөрчлөгдөж байгаа юм бэ гэхээр энэ Венн конвенцээр консулын энхий консулын газрын үүрэг чиглэл тодорхой байдаг. Тухайн оронд байгаа иргэдийнхээ эрхийг хамгаалах. За, мөн одоо худалдааны одоо харилцааг хамтдаа ажиллах хөгжүүлэх гэсэн. За, элчин сайдын яам байгуулахаар ямар өөрчлөлт гардгүй гэхэлээр тухайн орны засгийн газартаа аль бие усны хилцээ их эрх нэгдэж байгаа. А тэгэхээр тухайн орнтой шууд аль бие усны хилцээг их за үнэтэй олбогдоод улс төр, эдийн засаг, соёл, шинжлэх ухаан бүх салбарын харилцаа хамтдаа ажиллахыг хөгжүүлэх хил яриа хилцээ их юм эрх нэгднэ гэсэн. За, хоёрдугаар стратегиуд ямар ач холбогдолтой юм бай гэж. За, өнөөдөр бол дэлхийн ертөнцийн одоо гадаад бодлогод нэлээд хуурил явагдаж байна. За, Төв Аз гэдэг улс маань өөрөө их одоо төв болж байна. Дэлхийн одоо гол бодлогын одоо нэг том цэг болоод байна л да. Тэгэхээр манай гадаад бодлого энэ Төв Аз руу чиглэлсэн одоо бодлогодоо Кыргыз улс маань өөрөө яг тийм стратегийн тийм оновчтой ийм байршилт байгаа улс. За, одоо яг Төв Азийн орн гэхээр хууч манай одоо Тажикстан, Казахстан, Узбекистан, Казахстан гэдэг эн цаг дээр бол стратегийн төв байршил нь байгаад за мөн одоо Америкийн нэгдсэн улс уу Оросын холбооны улс их гүрнүүд Кыргыз дээр бол анхаарал тавьдаг стратегийн байршил та. За, нөгөө төгөр Кыргыз улс маань Евразийн эдийн засгийн одоо нэг гол орон болсон. Та мэдж байгаа Монгол улс Евразийн эдийн засгийн хамтын ажиллагааны оролцох сонирхлоо илэрхийлж явж байгаа. Чөлөө худалдааны хэлцээр байгуулын ажлын хэсэг байгуулъя гэдэг ингээд эхэлсэн байж байгаа. За, үүн дээр Кыргыз улс манайхыг дэмжсэн байж байгаа. Казахстан сая дэмжсэн. 6 улсын одоо бүх энэ Төв Азийн 6 улс Евразийн эдийн засгийн
дэмжих юм бол манайх бол одоо гишүүн болоод явна гэсэн үг. За таамж байгаа. Европ холбоо, Америк нэгдсэн улс энэ Орос холбооны улстай эдийн засгийн хориг тавьснаар тэдний худалдаа эдийн засгийн хамтаа ажиллагаа эрс буураад за Төв Азийн орнуудын эдийн засгийн одоо өсөж эхэлж байгаа худалдаа. Яагаад гэвэл хуучин Төв Азийн улсуудаас импорт нэлийн нэмэгдсэн. Тэгэхээр бол бид нар бол энэ элчин сайдын яамаа нэгээд нэлийн илүү өргөн хүрээтэй ийм стратегийн алсын хараатай бодлого явуулахын зүйтэй маа гэсэн ингэж энэ үднээс ингэж үзэж байгаа юм. За Нью-Йорк энэ нь бол манайх 8 дипломат ажиллаж байгаа. За Нью-Йоркт бол улс төрийн асуудлаар үүдсэн эдийн засгийн асуудлаар үүдсэн яг эдийн засаг нийгмийн эдийн засгийн 3 дугаар хороо гэж байдаг. За тэрний хурал чуулганд оролцсон тусгай ажилтан томилогдсон ажиллаж байгаа. За яг хөө энэ нь бол ярьдаг өнгөрсөн оноос эхлээд ярьж байгаа Нью-Йорк төр бас ажлын ачаал бас юу байна? Хүндрэлтэй байна. Элчин сайдынхын зүгээс хүн нэг хүн нэмж өгөөч гэсэн ийм асуудлыг тавьж байгаа. Бид нар энийг бол судалж үзэж байгаа. Ер нь бол нэмэхээр ажиллаж байгаа. Тий. Ойн ч юм гүшүүн 1 минут нэмж өгье. Ямар ч гэсэн даваа даргын ойлголтоор бол саяын тэр Евроаз бас тэр бүс нутаг энэ нэг стратегийн талаас нь бол арай алсыг харж байгаа гэдэгтээ бол санал нэг нь энэ бас чухал юм байна л да. Та сайн хэллээ тэр консулын газар бол иргэдийн асуудлыг хариуцж ингэж байдаг. Одоо статус өөрчлөгдлөө гэд. Тэгвэл энэ консулын газар маань 4-5 жил энд байхдаа яагаад Монголын иргэний агарын тээврийн зорчигчд тэнд буужахт тэрдэр нь аятайхан газар суугаад ресторан хоол идчих бол чалмж байхгүй. Монголын иргэний агарын тээврийн онгоцонд тусгай үйлчлэг тэр зорчигчдийн оруулах өрөө нь хүртэл тэр танхим нь хүртэл өөр байдаг. Яагаад тэгвэл энд хүнээ хандж ингэж ажиллаж болдгүй юм бол одоо тэгээд элчин сайдын яам болохоор энэ өөрчлөгдөхгүй. Тэгвэл та нар бас энэ консулын газартай хариуцлага тооцох асуудал ярих хэрэгтэй юм байна. Мяти онгоцонд маш тус өөрч ханддаг. Бүр хүмүүс нь ярьж байгаа юм. Монголын иргэний агарын тээврийн зорчигчдод онгоцонд ийм ирэх өгөхгүй шүү гэж хэлсэн гээд тийм байдалтай л байна шүү дээ. Тэгэхээр консулд энэ дээр ажиллах юм одоо тэг өөрчлөгдөхгүй юм. Бэнк хамглан гишүүн. 1 минут тодруулж хариулъя. Бэнк хамгийн гүшүүний микрофоныг өгье. Карт. Мах. За энэ чим гүшүүний асуултанд хариулъя. Өчигдөр бид нэр банк руу хурал дээр бас энэ асуултыг ярьж исэн. За энэ гурван талын ачаал бүлдэлт юм байна. Нэг талаа бол хүн төсөв оромтоо нэмэгдэхгүй. Хоёрдугаарт нь статус дээшлж байгаа. Статус дээшлэлний ач холбогдол юу гэхээр бүх талын хамтын ажиллагаа, улс төр эдийн засаг, соёл урлаг гэдэг энэ бүх талын хамтын ажиллагаа хөгжүүлэх болцоо боломж илүү даваа болж байгаа. Гуравдах нь ер нь бол Монгол улс, Элхант улс, Цагаатай улс, Алтай Ордын улс, Хүлээгүүгийн улс гэдэг энэ түүхийн жимээ бас нэгэрэг харах хэрэгтэй. Киргизд харгалын монголчууд гэдэг манай монгол үндэстнүүд байдаг. Тийм учраас энэ эсхий туурхтны буюу Монгол туурхтны энэ чиглэлдээ бид нар хамтран ажиллах болцоо боломж өргөн байх хэрэгтэй. Харин Мяти энэ асуудлаар бид нар өчтөр ярьсан энэ дэр анхаарал тавиарэ гэж. А энэ бол нөгөө либералчлал болгоны хүрээнд арай өөр асуудал байлаа. Энийг бид нар эргэж ярих хэрэгтэй. Энэ бол манай өөрийн дотоод асуудал. Түрүүлж тавьчих.